гоо сайхны хаалганд орсон тухайга ярина. Хөх томруулах гоо сайхны хаалганд орсон. Манай хүн бас төвшөө маань бас хаалганд орсон. Нүднийх нь завхин үнжээд ахаар хугацаа өнгөрөх тусам нүд нь том жижиг болоод исэн. Тэрний янзлуулсан байгаа. Нүүрний арьс татуулах мессежэлбэртээс манай төвшөө маань орсон. Одоо нэгэн тал нь одоо хаалганд орж байгаа юм чинь нэг дор янзлуулчихъя гэдэг. Унтуулгатай орж байгаа учраас би бас энэ бичлэгээр дамжуулаад хүмүүсийг энэ гоо сайхны хаалганд ороорой гэж юусэн огтос уриалаагүй. Харин яг гэж энэ бичлэгийг хийж байгаа гэхэлэр хүмүүс яриа л өгдөг. Тэгээ яг хаалганд орох хүртэл ямар процесс явагддаг, хаалганы процесс ямар байдаг, хаалганы дараа эдгэрлийн процесс ямар байдаг. Энийг л юусэн энэ нүгөө хуалц юу гэж хийцэн. Одоо болохоор ямарчлал өвчих байгаа. Яг бодит нөхцөл байдлыг шударга тавханд харуулъя. Ханаа байх. За энэ хаалгаануудад орох болсон шалтгааныг бас ярих хэрэгтэй гэж бодож байна. А мэдээж нэгдүгээрт бол мэдээж хувь хүний өөрсдийнх нь сонголт. Хоёрдугаарт өмнө нь бол би өөсөө багасаа л аюу жижиг хүүхдтэй байсан. Эхний хүүхдээ 3 нас хүртэл нь хөглсөн. Хоёрдугаар хүүхдээ болохоор ой хүртэл амьхандаа хөглээд нэг жоох мемтэй үлдээд гоцрыг бодёо гэсэн чинь нөгөө нэг нас хүртэл хөглээд үлдээсэн мем манд буцаа ширгээ алгуулод нэг хоёр удаа хүүлсэн мем манд бүр байхгүй болоод хүүхдээ тэрж хүүлэхдээ баруун гарталтаа дандаа хүүлдэг байсан учраас мем мен том жижиг болсон байсан. За энийг бол мэдээж би гадуур ингээд шалтай явахгүй юм чаа хүмүүс л намайг мэдэхгүй шүү дээ. Нөхртөөгөө хамт байхдаа энэ төр одоо нэг хөхнийхөө том жижигийг бол өөрөө мэдээд байгаа учраас ингээд одоо хичнээн олон жил хамт байгаад ч гэсэн одоо хөхгүй учраас тэрний аюу эмзэгэлдэг. Би одоо нэг юм аюусаа ойлгосон юм. Өөр хүмүүс харчаа заа сүртэн зүгээр л штэ. Хүн болгоны харах хүн зүгээр. Яг ингээд тогтмол те ингээд өөрийн гэсэн мемтэй болох юмсоо гэж одоо боддөг байсан. Тэгэл найз нөхдөөс эргэн тойрноос хүмүүсээс асууж эхэлсэн. Кейсүүдийг асуугаал ямар байсан, эдгэрэл нь хэрвээсэн, хэр удаа амлсан. Одоо суулгасны дараа 2 жилийн дараа 3 жилийн дараа ямар өөрчлөлт гарч ийн. Хүмүүсийн мемиг боломж болдвол барьж үзээл те. Материалын нас сонирхол ингэж ийсэн. Зориг орсон гэх юм уу? Мэдээллийг сайн зөвлүүлж байгаа. Я ингээд бодтой ирж байна. Аа, гөрөн бодлоо шүү дээ. Цэрхэн бодлоо. Тийм ээ. 8 давхарт гисэн байдаг юм. Башгүй дээ, аюутай байна. Эндүү нөө юу энэ тэ? Гарч юм идэхгүй дээ. За, ийш тэр юу? Чамдаамууда ийш энэ төртэй. Чи. Чамдаамууда. Гарч юм болж идэх хэрэгтэй. Түшээ дээр хоёр тустай өөр билет авсан чинь хоорондоо өөр өөр газар очиж зогсоо. Терминалны хоёр дээр зогсоод тэрийг анзаараад үзээ юу. Жаал эргүүлээ. Тэмэрч исэн. Учраа олоод шууд нэ интернет орсон учраас. Захарахуу. За. За одоо бүдэр гарч юм эдтгээ. Солонгос төрсэн хамгийн ихний хоол. За төвшөө ийм арт орно гэсэн ийм арт наа хаччихээ. Гэтэ өөр гандан болохгүй шалгана гинэ. За битэ буудлах хайжуханд явчихээ. Онхэн оо. За гайн нё. За хаалаа цахилжээ. Ийм пив шинээр модон дараад байгаа юм. Өмнө нь нэг ихэд тера гэд пив байсан. Одоо энэ ханмак гинэ. За хамгийн гоё нь энэ Монгол зал ажиллаж байна. Би тест гоё төсөлсөн. Яа. Яа, энэ бол миний амьдрал дээр хамгийн гоё кимчи жигээ байлаа. Хоёрыг хийсэн ч үгүй. Оо, ямар гоё байлаа. Жижиг хүүхдтэй хүмүүс ер нь бол хамгийн зузаан барлантай левчгийг хайдаг байхгүй. Тэгэхээр тэр левч гэсэн дандаа тийм алдцтай биш. Левч сонход аяг хэцүү. За энэ бол битүү миний мем ярьчлаа. За төвшөөгийн хувьд бол хамт ингээ 10 гаруй жил байгаа хэрнээсээ яг эмнэлэгт үзүүлж захтаа ингээд илүү найрын детальны сонсож байгаа байхгүй юу? Тэсн чин тэр ярилцлаган дээр нь яагаад энэ хаалганд орохыг сонгож байгаа вэ? Шилтгаан юу вэ гэдэг ингээ асуулт ирж байгаа байхгүй юу? Тэгсэн чинь тэрэн дээр төвшөгийн хариулж байгааг би ин хажуунаас нь сонссон чи би гэр бүлийнх нь үнэн ээжиж цочирдсан. Одоо төвшөгийн анх удаагаа тийм нүдэндээ сэтгэл дундуур байгааг нь сонсоод би амар гайхсан. Би дотроо бодсон байхгүй. Би яг өөртөө ингэ сэтгэл дундуур байсныг төвшөө часан ингэ бүрэн бас олж анзаараагүй би тэрийг аюу сайн нууж чаддаг, зохицуулдаг байсан байх нь шүү дээ. Тэгээд төвшөө ч гэсэн одоо өөрийнхөө тэр сэтгэл дундуур байгаа хэсгийг ингэ нэх мэддэхгүй ингэ байгаад идэг байсан байна гэж би бодсон. А дээрэс нь бас ингээд арьс нь унжаад одоо ингээд сулраад ирснийг өөрөө бас ингээд тэрэндээ гонцгор яваад ирснийг нь имлэгдэр очиад би бас ярианаас нь бүр илүүхэ ойлгож авсан. Нана имлэгдэр арьс залуужуулах
тавлаа болон хамрын тодортлын гимтлийн хагалгаа хийхээр одоо сонгоод ирсэн байна. Эндээс нь ахуулаад ингээд төсөлт хийгээд тэгээд ингэж төсөлт хийгээд ингээд энэгээр нь ороод ингээд хойшоо энэ хүртэл. За төсөлт хийх байхгүй юу? Тэнгүүдээ энийг нь арсыг нь ингээд авчих байхгүй юу? Мон зэрси татаа. Тэгэхээр татахта дотор талымаас болчин эдэстэн смас давхаргаас нэлээ татаж өгнө гэсэн үг байна. Илүү бөглөрөхтэй а нэг талаараа амьсгалж байгаа. Өдөг юм биш зүгээр тургийн тарж байгаа болохоор энэ л авах. Тэгвэл юм. Амьсгалж байгаа. Боос. Ашмараа тэнхээ. Оо гэж тэтэй байхгүй юм шүү. Голын маань таслахч байгаа шүү дээ. Хамгийн таслахч маань тэр нь болохоор зүүн тишээгээ дайлагдсан байгаа байх лээ. Тэгвэл энэ сайд уу дуугаа. Тэгээд энэ хоёр энэ болон тэр бах нь болохоор гамритны бах гэж яриад байсан юм. Тэр гамритны бах нь нэгэн зузаан том болсон, томорсон байгаа гэж дүүрсэн. За ингээ оруулаа. Э камагига있는데. 이 서라 거신 타스럽지. 이걸 비중격이라고 부르는데 이제 왼쪽으로 휘었어요. 이리 서라 서라서 비중격이 되고 저 거신 타스럽지. 팀 서라 바로 좀 지게 되게 조금 달리. 이 서라 왼쪽 넓은 쪽. 반대편 좁은 쪽이 이렇게 생겼어요. 이 서라 나 희뢰 다후라 희희 한 것도. 아내래? 늦대 아내래? 내게래? 올려줘. өөртөө эрэхтэн арчаа тавихаар 볼고 юм 식. Яг төвшөөг нүдний хадлаараа эмчид ярьчих үед би яагаад ч ингэж амар тэр нь надад хүнд туссан. Төвшөө одоо ингэ нүдээ янзлуулах гэж яагаад ч нэг ихтэй нүдээ янзлуулж болохгүй юм шиг би ингэж эхлээ сонсохтой хүлээж авсан. Одоо ингэ би бодонгууд ямар амар эргэтгэж буусан юм сэтгэлгээтэй юм бэ? Хамт эс ихнэрийн хүртэл тэрийг хүлээж авахта ингэж хүлээж авч ийн эхлээч одоо олон нийт болвол тэрийг ян зүрээр ингэж дормжлох те одоо буруутгах ч юм уу. Ийм хандлага бол байхаар байх. Бид нээр хайрцаглагдсан үзэл баталтай байдаг юм байна. Би өртлөөр амар хайрцаглагдсан эрэгтэй хүнтэй гэж болохгүй. Ийм эрэгтэй хүн тэгдэг юм тэрэгс ийм ойлголттой байсан байгаа аахгүй юу? Эмнэлгийн үед бол мэдээж энэ ч одоо хөхийг одоо нэг удаа хийлгээд за энэ онцгой болчлаа. За дараагт их ингээд анзлуулчих гэж олон дахин одоо аалаанд орчихдаггүй. Арсыг олон дахин татуулчихдаггүй. Нэг фейлд хэм бол тэр ч ихдээ фейлд нь. Сонголтон дээрээ маш сайн анхаарах хэрэгтэй гэж бодсон. Гоо сайхны агалгаа учраас одоо яаж цэвэрхэн оёгдож байгаа вэ гэдэг нь айгүй чухал юм байна гэж би хувьдаа ойлгосон. Танддаг нэг хүн маань арсаа татуулсан байсан. Өмнөх хийсэн хүмүүсийн одоо үрдүн, тэгээд хаалганы сорив тэднийг нь илүү харсан. Олон ингэдэг хөө хэлсэн хүмүүсээ сонсоход ерөөсөө хүн болгоны хэлсэн юм хөх бол окей ингээд яа чин гол нь яг тэгшин тэгш юмтай ингээд хөх суух хэрэгтэй юм байлээ. Өөрийнх нь арын одоо өргөжлүүлээд барих дэглэм гамаа сайн барих юм байлээ. Хоёрдугаарч сорив. Сорийг надад бүр маш олон хүмүүс хэлсэн. Тэгээд бичлэг хийгээ да. Зя бид хоёр солонгосын нана эмлэг дээр ирсэн юм байна. Одоо яах вэ гэхээр өхнийхөө үзлэх тарах гэж байна. За үүнийг хэлэх гэж байна. Тэгээд одоо болохоор ямарчлал өчөх байгаа. Яг бодит нөхцөл байдлыг шударга та бүхэндээ харуулъя. Ханен баг. Хаччуу баг. Имлгийн бол угаасаа солонгосын имлэг үйлчлэгээ бол үнэхээр мундаг юм билий. Одоо энийг бол магтаал одоо уриалаад байгаа ч юмш зүгээр л маш бодит үннийг хэлэхэд материалууд ингээл илгээгээл одоо юугаар ч ингээ визэнд орж болох юм байлээ штэ имлгээс ирсэн бичгээр нь за очингууд ингээ машин тасаад авчин үнгүү штэ буудлыг ингээ хямдруулаад захиалаад өгчин яг ин кинон тэкнэн зөндөө асуулгууд ингээ авчижээн монгол хэлээрээ бол хангалттай ямар ч бэрхшээлгүй ойлголцох юм боломжтой ер нь тэр ингээ ганам гэдэгт үргэж чин мэдгүй төшөө тэр лав тэр буудлаас гарч ороход ингээл битүү хаалга хэлэгцэн хүмүүс гарч ороод тэр авч ер нь баг хүмүүс хаглаа хэлэхин тулд солонгос энэ тэндээсээ зорж очсон эсвэл гадаадаас энэ тэндээс ирсэн хүмүүс тэр аваар ингээд буудалтай юм шиг үлээ. Чи ингээд хаалганд орсон ингээд ян зэнтийн өөрөө аманд хөөхөрсөн хавдцсан тэг ян зэн бүрийн боолттой оролттой юм хүмүүстэй бол зөндөө тархалцсан. За имлгийн үед бол би очоод үүдэнд нь буугаал тэрний тэгээд баг 12 3 давхарна ингээд тэр чигтээ зөвхөн тэр гоо сайхны нана имлгийн одоо имлэг нь байсан.
хоёр дахь нь ярьдаг өөртөө кофе шат дэжэнэс нь ингээд купонор кофе авах гэж байна. Айгүй хүмүүс бас хүлээдэг үзүүлдэг очролтой учраас 5-6 давхар нь хаалгааных төнгөтэй. 8 давхар ч юм болохоор хаалгааны дараа after care нээсэн. 9 давхарт нь болохоор хаалгаанаас гарч ирээд хөвтдөг. Тэрэнд нь төшөө хөвтөж хансавч бас тэрийг айгүй сайн мэдээд байна. Манай эмдэг болохоор өөрөө солонготой хөхнийхаа хаалгаагаар ер нь бол номер 1 тавьдаг маа. Одоо хоёр захирлынчтай нэг захирлын хөхний хаалгаа зөвхөн хийдэг байхгүй юу? Ер нь бол тэ эмнэлэг нь ингэдэм байлээ. Бүх хүмүүсийг хаалгаанд орохоос өмнө ямар байсан зургийн гурван талтаар бүр ингэдэг тогтцсон юм зураг авдаг өрөөтэй зөвхөн тэрийг нь хийдэг ажилтан байдэм байлээ. Тэгээ нэг харах зүгөөдрөө тэнэгэв тавьсан одоо 3 лу хаар 4 лу хаар 6 лу хаармаар энэ төргээд яг нэг хаалганы өөрчлөлтийн зургийг бас тгийж авдим байлээ. Өөртөө бас өөртөө хаалганы үр дүнгуудыг хэмжиж явдаг. Хаалганд орсон хүмүүсээс өмнө нь ямар асан дараа нь ямар асан гэдэг өөртөө бас хэмжих юм болцоно гэдэг нь маш сайн ойлгох юм байлээ. Үзүүлээд шинжилгээнүүдээ өгөөд хөхнийхөө одоо хөхний хаалгаг жишээлбэл хэмжилт хийд юм байлээ. Одоо хөхний одоо толгооноо санитайзний яас одоо энэ бүх хэмжилтүүдийг ингээд шумуудаар хэмжээд миний яг ийм цэжний тойрогт ийм хэмжээтэй мемэнд маань тийм хэмжээтэй суулгац буюу ийм одоо брэнд ийм юм уу тохиромжтойг санал болгоо хэлд юм байлээ. Хэмжээг нь хэлд юм байлээ. Стандартаар нормалаараа танд яг ийм хэлбэртэй ийм хэмжээтэй хөх бол яг ингээд тохирноо. Зарим хүмүүс тэр хэмжээг багасгаж хийдэм бай, зарим нь илүү том хөхтэй олмаар ингээд томсгож хийлгэдэг юм билээ өөртөө хөслөр. За тэнгүүд миний хөхч нь миний альтруу ярьсан том жижигсэн штэ. Тэнгүүд хоёр өөр хэмжээ надад гарч ирсэн хэмжилтээр нь төвшөөг бас үзэхэд төвшөө дээр нүүрэн дээр нь бас ингээд хэмжилтүүд хийгээд одоо зурж үзүүлээд хэмжээнүүдийг аваа, тайлбарлаад, толинд ингээд татуул ингээд тэгнэ. Ганц мэдхгүй байгаа юм бол манай охин байгаа. Тэгээ аав нь одоо өөрчлөгчөөл хэрэгтэй гэж хэлсэн. Тэгээ ойлгоогүй. За ичээ хичээ гэрээ би бас хичээх болноо. Ичээ хичээ гэрээ ч гэсэн. Одоо өөр өөртөө юу гэж хэлмээр байна вэ гэхээр одоо энэ үртэл та бол нүрээ болол энэ арьсан хэсэг үнэхээр гамгүй идэлсэн байна. А тэгээд одоо энэс хоош ингээд энэ том алхаанд орсон юм чинь сайн гамнаарэ, хайрлаарэ. Гэхдээ болоо одоо ингээд энэ шиг ингээд тий 38 болтлоо энэ арьсыг энэ бие ингээд мохо идэлж болохгүй шүү гэж өөртөө захий та. Мөнөөд ээ. Мөндөө. За миний хад өөр хэлэх юм байна. Өөр одоо хэлэх яах вэ? За амжилтаа. Төвшөөл юу ч мэдэхгүй ингээл баярлал орсон зэрэг. Гэтэе зөндөө тайлбарсан тайлбарлаад ахад тэрий чи мэдэхгүй юм уучраас ингээд авах нь бага байгаа байхгүй юу? Би мич юм болохоор эмхтэй уучраас ингээд тэгдэг шүү ингээд шүү хаалгаан дорхоос юм нэм байдаг хаалгааны дараа ингээд гээд эмлэгээс гэж бүх зөвлөгөөг ерхэтэй бол одоо төвшөөгөөс илүү ойлгосоо авсан. Ялгаа нь бол тийм байлээ. За ингээл энэ хаалганы өрөөлө орлоо гарч ирэхдээ би том юмтай гарч ирэхнэ гэдэг юм бодолтойс учраас амар тэм цоглог бол орсон. Хаалганы дараа ямар болох би ямар мэдрэмж төрхийг та дараагийн влогоос үзээрэй. Тийм үү? Тийм үү?